За өнөөдрөөс яг 1 жилийн өмнө энэ танхимд суугаа бүх улсын их хурлын гишүүд улсын их хурлын гишүүний тангарага өргөж улсын их хурлын анх дугаар чуулган хуралдсан. За яг энэ цаг мөчид би та бүхэнд улсын их хурлын гишүүний тангарагыг бас сануулахыг хүсэж байна. Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлоос ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхээ тангаргалъя. Миний би энэхүү тангаргаасаа няцуул хуулийн хариуцлага хүлээн гэжээ. За тэгээд улсын их хурал яг 1 жилийнхаа ой дээр улсын их хурлын тухай хууль, улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль, улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиудад өөрчлөлт оруулах замаар улсын их хурлын хяналт хэрэгжүүлэх чиглэлийг илүү бэхжүүлэх энэ танхимд бодит мэтгэлцээ өрнөж улсын их хурлын бүтэц болох байнгын хороод, дэд хороод, төр хороодын зохион байгуулалт, үйл ажиллагаа, олон зөөнхийн хяналт тэнцлийн асуудлыг сайжруулах чиглэлээр одоо бас хуулийн төсөл хилцэж байгаад бол маш их баяртай байна. Тиймээс орж ирсэн саналуудыг бол бүтнээр нь дэмжиж байгаа. За манай зарим гишүүдийн хувьд болохоор хууль зүйн байнгын хорон дээр байгуулагдах тусгай хяналтын дэд хорон дээр бас нэлээд эмзэглэж шиг байна. Тэгэхээр өнгөрсөн 35 жилийн хугацаанд бид энэ хууль хүчний байгууллагад дээр хүний эрх хэрэгчлөөг дээдлэх тэр зарчмыг сахиулан хэрэгжүүлэх одоо ийм ирмэлцлийг агуулж ажилласан боловч өнгөрсөн хугацаанд бол энэ хуулийн хонгил гэдэг ойлголт гарч үе үеийн улс төрчнөр энэ талаар ярьж ийм асуудлууд олон удаагийн улс төрийн хэлбэгдүүлэлтүүдийн бас асуудлууд явж ирсэн. Тэгэхээр би энэ чиглэлээр хууль санаачилсан Тэмүүжин гишүүнээс дараах зүйлийг асуумаар байна. Үнэхээр өнгөрсөн хугацаанд бол одоо гүйцэтгэх засаглал дээр ажиллаж исэн, хууль зүйн сайдаар томилогдож исэн, ерөнхий сайдаар томилогдож исэн хүмүүс бүгдээрээ л хонгил нураана гэж орж ирсэн. За энэ парламент үнэхээр хонгил нурааж чадахгүй. 126 гишүүнтэй бас яг энэ арчилсан тогтолцоо парламентын тогтолцоондоо итгэж байгаа гэж ойлгож байгаа энэ парламент хонглыг нураах асуудалд бид нэр яг бодитоор хувь нэмрээ оруулах чадах уу? Таны санаачилсан энэ хууль энэ үйл хэрэгт бас хувь нэмэр оруулах чадах уу гэдэг асуулт байна. Баярлалаа. За Тэмүүжин гишүүн хариулт өгье. За би түрүү хэлсэн үндсэн хууль батлагдаад 33 жил 2008 оны 7 сарын 1-ний эмгэнэлт үйл явдал болоод 17 жил болж байна. Гэтэл бид 17 жил иргэнийхээ эрхийн төлөө хууль маш бага гаргасан. Эрх мэдэлтэн дарга төрийг эрх мэдэлтэй болох хуулийг бол маш ихээр үйлдвэрлэсэн. Сая улсын их хурал бид стратеги төлөвлөгөөг баталсан. Хүний эрхэт суурилсан хүн төвтэй хууль зүйн бодлогын төлөө энэ 126 гишүүн ажиллана гэж хэлсэн. Хууль зүйн байнгын хорон эрхлэх асуудал байна. 23.11 23.12 хүний эрх хэрэгчлөө түүний баталгааг хангах хууль зүйн байнгын хорон эрхлэх асуудал. Гэмт хэрэгтээ тэнцэх хөрдсөн сэргийлэх бодлого боловсруулах хууль зүйн байнгын хорон эрхлэх асуудал. Прокурор хэрэг бүртгэлт мөрдөн байцаал шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой асуудал хууль зүйн байнгын хорон эрхлэх асуудал. Эрүү иргэн захиргааны хэрэг маргааныг шийдвэрлэх ажиллагаатай холбоотой асуудал хууль зүйн байнгын хорон эрхлэх асуудал. Улс төрийн хэлс хэрэг төлбөгдөгчдийг цагаатах асуудал түүнтэй холбоотой хууль зүйн бодлого боловсруулах бол хууль зүйн байнгын хорон эрхлэх асуудал. Гэтэл эрхлэх асуудлаараа хяналт тавьж чаддгүй байнгын хороо яаж шийдвэр гаргах вэ? Яаж асуудлыг бодиттой дүгнэх вэ? Бид иргэн зориулсан хуулийн шинтгэл хийж чадахгүй байгаа учраас гудамжинд иргэд айцтай байж байгаа. Улс төрчид өөрсдөө хонгил ярьж байгаа. Өөр хоорондоо устцаар ярихдаа сонсоод байна. Дарга нарыг дуудахдаа 1 2 3 гэх бүр хочоор нь ярьж байгаа. Яг зүүн Германы нууц цагдаа шиг хувийн мэдээлэл хуулийн байгууллагуудад шүүхийн зөвшөөрлгүй алддаг. Тэнд хууль биелж байгаа эсэхийг мэддэггүй. Иргэний эрхчлөө хаана эвдэгдээд байгаа гэдэг ямар ч ойлголт байхгүй. Гэтэл гудамжинд нь иргэд нь хүн тутгуулж яадаг, зодуулж яадаг, хуулийн байгууллагт эрүү шүүлтэнд өртөж яадаг. Муусын үндсэн хуулийн дээр байж байгаа шүү дээ. Иргэний хамгийн чухал үндсэн эрхүүдийн нэг бол эрүү шүүлтээс ангид байх. Энэ эрхийг онц байдал зарласан үед ч үл хүндэтгэж болно гэсэн үндсэн хуультай мөртлөө жил болгон эрүү шүүлтэнд өртсөн тухай. Энэ нь бүр эрүүгийн одоо
гэмт хэрэгтээ тэнцэх ёстой байгууллагууд нь иргэнийхээ эсрэг хийдэг болцсон тухай сонсоо сууж байгаа. Тэгсэн мөртөө энэний араас явдаг чиг үр бүхий тусгай хяналтын дээр байхгүй. Хууль зүйн байнгын орон яг шүдгүү арсан шиг гар хөл нь боомлогдчихсон. Энэ асуудыг шийдэж биднээс яг хууль хаана бэлэхгүй байгаа юм? Хүний эрх хаана зөрчигдөд байгаа юм? Энэ гэмт хэрэгтээ тэнцэх байгууллагууд чинь өөрсдөө гэмт хэрэг хийгээд байгаа юм үгүй юм уу гэдгийг улсын хурл өөрөө мэддэг болно. Улсын хурл энэ парламентод ёсныхаа агуулгаар ардчлалаа хамгаалах чадвартай болно. Хуулийн засаглалын төлөө зогсдог болно. За сархтын зулбахаар гişүн асуулт асууя.